Сайн байна уу? Миний нэр нь Хонго. Намын мен нэгдүгээр хичээл эхэлж байна. Энэ хичээлээр бид нар юу үзэх вэ гэхээр өөрийгөө хэрхэн танилцуулах вэ? Өгүүлбэрийн анхны шатны баталсан өгүүлсэн асуусан хэлбэрийг үзнэ. Гурав дахь нь өөрийнхөө насаа хэлцүүлэх нэ. Хамгийн эхний дүгүүр A U B дис. За энэ дээр ха үсэг байна тий. Гэвч яагаад уа гэж уншигдаад байна вэ гэхээр ха үсэг мэн нэр үгийн хамгийн сүүлд орсон бол өөрөөр хэлбэл бол өгүүлбэрийн төгсгөл байх юм бол хаа мэн уа гэж уншигддаг. Энэ нь хаан үсгээрээ биш туслах үгээр орж байгаа тохиолдол юм аа. Тэгэхээр нэр үгийн хамгийн төгсгөлд хаа үсэг орох юм бол тэрийг шууд автомат уа гэж уншина гэж чийшлэрэн. За A ва B дис. Энэ монголоор үгс утгатай гэхээр A бол B юм аа. Баташи ва оюна дис. Би бол оюуна юм. Ким санва сенсей дис. Ким бол багш юм. Имота ва гаксей дис. Охин дүү бол оюутан юм аа. Ингээд батлсаг үлбэр болчихно тийм. Батлан хөөрнөх. За юу хийж болно? За өгүүлсэн хэлбэр дээрээ юу хэлэх вэ гэхээр A ва B дэва аримасан. A ва B жа аримасан. Ингээд хоёр андар хийж болцоо. B дэва аримасан, C жа аримасан. Энэ нь A бол B биш. A бол B биш ээ гэсэн утгатай. Watashi wa oyuna dewa arimasen. Би бол оюуна биш ээ. Kim san wa sensei ja arimasen. Kim бол багш биш ээ. Imota wa gakusei dewa arimasen. Охин дүү бол оюутан биш юм аа. За энэ Kim san гэдэг нь тийм. Kim san гэдэг нь хүний нэрний араас сан бол заавалчгүй авдаг юм байлнад. Өөрийн нэрний араас сан авахгүй. Тэгэхээр Ким гэдэг нэртэй хүний араас нь сан авч ийна гэсэн утгатай. Танихгүй, танигч байна. Хүний нэрний араас сан цаалж байна. За дараачхан. Ка болно. Мо. Ка нөхцөл мэн асуух өгүүлбэрийг үүсгэдэг. A ва B дис ка. За энэ түрүүний A ва B дис гэсэн хэлбэр агаад араас нь зөвхөн ка өнгөт A бол B юу гэсэн шууд асуух үйлдэл болчихоо. Ана тава оюна диска? Та оюна мөн үү? Ким санва сенсей диска? Ким багш уу? Иматава гакусей диска? Охин дүү? Оюутан уу? Дараачихан мо нөхцөл. Эй мо би дис гэхээр эйч гэсэн би юм аа. Би дис. Мо гэдэг нь энэ ч гэсэн тэр ч гэсэн гэдэг утгаар орчин. Ваташи юм уу? Ишиа дис. Би ч гэсэн эмч. Ким сан мо сенсей дис ка? Ким ч гэсэн багш юм уу? Имото мо гакусей дис. Охин дүү ч гэсэн оюутан. За одоо ингээд бид нэр өөртөө насыг хэлцүүрээ. Ваташи ва гэд насныхоо тоогоо хэлээд сай дис. За жишээлбэл би 25 настай гэх юм бол ваташи ва нэйжу госай дис. За энэ насан дээр анхаарах зүйл юу их ис сай. Ичи сай гэж хэлдэг. Ис сай, ни сай, сан сай гэх мэтлэн яваад 8 дээр бас хас сай. За 10 дээр бас жус сай болж байгаа. За 20 дээр бас анхаарах нь хатачи гэж хэлдэг. Нижусай гэж хэлж болно бас хатачи гэж хэлнэ. За 11 гэдэг насыг хэлхийг ивэл жу ис сай. Нэг задлахаар жу буюу 10 ис сай гэх нэг аад. Тэгэхээр энэ хоёр нэлээд жу ис сай маань 11 болчихно. 15 гэх юм бол жу госай. За 21 гэх юм бол нийжүү гэд 20 олж байгаач тэгэд 9 сая. Хоёр дээр нэмэх нь 1 буюу нийжүү 9 сая. За 33 санжу сан сая. 45 юнжу го сая. За 56 гожу рок сая. 78 нанажу хас сая. 98 кюжу хас сая гэх мэтлэн хэлдэг байна. За хичээл нь ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. Хэрвээ ойлгоогүй зүйл гарч ирэх юм бол коммент хийж бичиж үлдээгээрэй. Баярлалаа.